Нийт 3 зохиолоос бүрдэх энэхүү аудио номыг бүтэн хөвлөөрөөр сонсохыг хүсвэл та Mbook аппликейшнээр сонсоорой. Гэрв та энэхүү зохиолыг бүтэн хөвлөөрөөр сонсохыг хүсвэл M Plus буюу Mbook аппликейшнээр сонсоорой. Зохиолыг бичсэн Хайтан, дуу оруулсан Б Оргилуулд. Есдгүүр хэсэг. Балжи арагч савж очоод амьсгаад хэвтэж байсан нь хэсэг нам гүмд баг чадуугаан тайвширчээ. Тэгснэн модон жорлон руу мөлхөж очоод харанхуй нүхрүү доош өнгөн хөө ихний чи байна уу? Хүш гэж дуудахад тэндээс дуу гарсангүй. Өөрийн хүн саруул ухаан дэргэлцэж хэсэг тэнэгэлцэж байтал хаалга саван хаагдах дуу гарлаа. Хашаанд өрөснөр хүн байхгүй байтал гэрт нь хинэгэн явж ороод хаалгыг нь хаачих шиг санагдахад Балжаа год усрын босч гэрлүүгэн гүйж явхад хөлд нь ямар нэг зүйл тэглэх шиг болжээ. Гэтэл яах ихийн зургүй өрөсөн хөлөнд нь тэглсэн зүйл шагаагаар нь боож аваад хойш нь буцаа гачирч эхлэв. Нас бийг үдсэн эдэр чирэг бийлхүү байрын эриг хүүхэд шигэлж шорон дээгүүр чирж гарахад хаврын сүвэгийн зүсчөнгөрөх зэрлэг өвснөөс өөрт сулгаачих юмгүй сандарч явсаар жорлонгийн өмнөч зогсолгүй чирэгдэв. Огт зогсох шинжгүй чирэгдсэр нэг л мэдгэд Балжаагийн бивийн тал нь модон жорлонгийн дотор зэрэгцүүлж хадсан банцны завсраар доош савлан унжиж байла. Хөлөөс нь үй үй огцом өгцрэн татж юу юугүй доош унагчхан алдахад банзан дээр тохоогоор нь тулж саадсан Балж хамаг хүчээрийн дэж тэмүүлнэ. Тэгэж байтал хоёр талын хавирыг сүвэ гэдэс гүзэг нь ямар нэг хурц зүйлээр юу юугүй сэйчээ тайчихсаг санагдахын араас хорсож бас хөлийг нь даган халуун шингэн урсаж уух мэдэрлээ. Аддын муу зүйлтэй учирсан нь сая л ухаарч эхнэр охноо харалгүй нүд данж хар нүхэнд унахын биш үсттэй гэдэс гүзэг нь цогөлчихгүй юмсан яадагч вэсэн гарах хэрэгтэй гэж өөртөө зориг зүрх нэмэх мэт шивнэн хэлээд байдаг чадлаараа тэмцэлтэн дээс зүтгэлээ. Гэгээтэй өдрөөрч ёроол нь үзэгддэггүй гүн хар нүхний өмхий самхаа гэж найгүй. Гэсэн ч одоо хамар дарснаас амиа аварсан үлзийтэн учир Балжаа байдгаар нь зүтгэж гартаарлсан бүхнээс нь зуурсар хөлөн хар нүгнээс дөнгөж татан гарахтал тэртий доороосо Балжаа манийхаа аваачтээ гэж муухай хашгирах чимээ дуулдаад аажим холдсоор алга болжээ. Арэ гэж амьтай голтой юм гэрүүдээ мөлөгхөөр орж ирээд хаалган дангин тэл төгжөв. Өнөө банхар гайж гарснаа ч мартаж гач. Юун банхар мантай гэрдэн орж ирээд үүр цайдл сэрүүн суулсан. Арай чамаа өглөөний нартай золгоход Балжаа сая нэг тайвширан урт амсга авла. Өглөөний цай бэлтэхэр сүүнд гарсан инх явгаа үдэн хавд цочин хашгарав. Хэцэг чин цочих гэж юу нохо вэ энэ ч ото? Хаанаас ирсэн бол то? Гэж өхөрдөм хөрхөн гүлэгний толгойг зөөлөн илэв. Инхэгийн хашгарах дуунаар цагэн дэлдэн хоёр гарч ирээд хэргийн эзний харамгцан таниж тэврэн амбав. Банхар эн чин мана нохо биш дээ. Сайн уу банхараа? Гэж дэлдэн нохоог нь тэврэн авч баахан эргэлүүллээ. Нохоч эзнэн хайсаар энэ хүртэл ирсэн гэдэг нь тодорхой болов. Гэтэл яаж юм өчүүхэн жаахан атал өчнөөн буудал газар төөрөлгүй явж ирээд мянга түмэн айлууд дундаас ээж охин хоёрыг олсон нь даанч гайхмар. Жижигхэн сүлийн гозолзуулан чихэн хулам айлгаж бяцхан хөлийн болтолзуулан эргэлэн тоглохыг харсан цэгэн ястал ирий гэж ирсэн нохо юм та хэмээн хүүхдээсээ дутхааргүй өхөрдөн бодож суулаа. Өдөнгөрөхөд
Энхэ болон ээж охин гурав явхад бэлдлээ. Гэрте гарах тухай дуулсан охин тэр дорон уруу царайлж, дууган хураан доош харж суухаж. Цэгэн охиныхон дэргэд очин сууж, үсийг нь самнаж өгөх зур асуула. Яагаад хошуун унжчихсан бэ? Гэхэд охин дуугарсангүй. Цэгэн, за, ээжтэй хэлчих. Миний охин яагаад хүнгэлсэн юм? Гэхэд дэлдэн нусан шорох хэдэл татаж аваад. Би гэрте хармааргүй. Би тийшээ ч явахгүй. Гэхэн тэр. Яагаад? Би яагаад байдгийм. Тэнд чинь аймар. Би эндээ инхээ эмээтэй хамт байгаад байж болдгүй мүү? Гэж чин сэтгэлээс нь бүлдэлцэн гойхот цэгэн яаж чадсангүй. Өөр сонголтгүй тул дэлдэн ээжийнхэн гараас хөтлөн чирэгдэж гэрийнхэн зүгж шаргуузалдан алгассаар. Харин түүний араас банхар гүйж харагдана. Цэгийн нөхөр нь таньсангүй. Байдгаар нь сонгохийж хамаг биеийн хураан тэмэрч суусан нөхөр нь эхнэр хүүхдийн харамгцсан өвдөг дэрийн сөхрөн унаж эгээтэл хүүхэд шиг цорхирн ойлж гарлаа. Хамаг биеийн нохоо шувуунд маажуулсан шиг бүүн шаргасруу болжгоод түүнээс нь шүүрч хатсан цус шороож улуутаа барьцэлдэн хатсан байхын тэр. Зодоо нүдэн хийсэн болов уу гэвч балж угийн тогтоо томоотой учир тийм зүйл байх учиргүйг цэгэн сайн мэдэж байв. Инхээл харин харуус гударч гаяв. Наад царай зүс би хаач нь яаж гсэн юм гэж хажиглан хэлэхэд балжа түүнийг харсан ч үгүй. Цэгэний гарыг атгаж харт ус хийгээд өгөөч гэж хэд хажуу тиш гулдан унагтан ухаан алдаж. Хашааны хаалга балбав. Хэчнэн удаан балбасан ч хүн гарч ирсэнгүй. Уг нь хашаан завсраар харахад гэрийн уу тонгорхой. Хаяан сэвэлзэг салхинд цавагдан хаагдж бас нээгдэж үзэгдэн. Гэрийн хоймор тавьсан зурагт асаалттайг онгорхоо хаалгаар дөмгөн харж хмар. Тэгтэл их зардна. Хөөш! Гэгтүн гаргахад инхи зажигтан год үсэрч тэмэрч явсан хавтастай бичиг заасан золтой л талар нэг тараачихсангүй. Айхмиг насны авгаа хялалцсан зэхэлцэж хэм бэ? Гэхэд инхи ёх зүрх золтой л зогсчихсангүй. Дүүргээс явж байна. Эмчийн хяналтанд байдаг хүмүүсээ эргэж тойрч байгаа юм. Би шин төлөөлөгч инх туя. Ингээд гар барихаар сунгахад авгаа ихэд сэжиглэнгүй байртай хүр хайтаад хаалга нээлээ. Энх авгаа түүнийг даган хашаан дөрөхөд гэрийн үднээс балжаагийнхтай хааж барьсан хашаа тийш бүр нарийн чим гарчсан байхыг хамгийн түрүүнд олж гарав. Хашаан дотор хачин эмэгцэгцтэй. Зай талбай багтаж байгаа орон зайн там бяцхан талбай тогчулж ногоо цагаа тарьсан харагдана. Ийм аж ахуй чавган гэрт ороход баруун орыг нь нааш татаж түүний цан цонгохор царайтай дөрлөгөр алаг нүдтэй залуу ирээг гэрийн ханнаас цээжэр нь гогцоолтон уйлсан байх нь үзэгдэв. Авгаа сэтэрхи аяганы дундур хүүтэн харцаа аяхалж ширийн дээр шидэг шахам тавихад энхээгийн дургу хэчнэн хөрсөнч өөрийнхөн хүчлэн инэмсэглэж ингрэсийн хуурамч өнөлхөн галтхан харуулаад би танай дөрөгт шинээр ирсэн халамжийн ахлах юм. Ер нь бол шинэ альбан тушаалалтай. Халамжийн мөнгө авдаг олон айлаар өөрийн биеэр орж нөхцөл байдлаа танилцж халамжинд цаашид хамрагдах уугүй юу хэрв хамрагдах бол халамжийн хэмжээг нэмэх хасах зэргийн нарийн асуудалгаар тогтоодох л хүн байгаа мэл та. Гэж орой бүрийн мэдээллийн хөтөлбөрөөс сонсож цээжилсэн хідэн үгэ наан цаан оруулан хэлэхэд айлын амгын царайт инэмсэглэл тодорч авдраасан тавагтаж ихэр бовшовхон амдтан шимтэн хүртэл гаргаж ирээд чихэн хүртэл инэмсэглэн сууна. Та харж байгаа биз дээ. Би ч нэг ийм мэдрэл муутай хүүхэдтэй. Хөөрөнтэй тэтгэврийн хөгшин.
Ядаж байхад миний өрөөсөн чих сонсохгүй. Ёстой бор хоногийг яаж туулж байна гэж бодно. Хүүгээ минь эм тарай ана хаана ааж хүрхгүйгээс хаяа тогширч солиороод хавийн амтны төвчээр ихж барж байна. Азар та манахаар ирж таарлаа. Үгүй тэнгэр ивэж бид хоёрыг харлаа. Ёстой талархаж гэж байна. Та хүүгээ минь байдлыг сайтар гарч танилцаад уулын мохорт хөгшин ихтэй амьдардаг үрийн минь халамж ятаж чаахан чадгаа нэмүүлээд хвэл гэхэд гэр доторхыг тойруулан харж суусан энхэ. Оо тэгэн тэгэн. Яста тэгэн шүү. Та хоёрыг сайн харлаа. Би дээш нь хэлэмц. Энэ хажуугийн айлуудад чинь халамж авдаг бас бий юу? Танахта залгаа энэ айлынх шинээр нүүж ирсэн гэж дуулсан. Та мэдв үү? Гэж гол асуудалтай орохоор асуухад авгаан царай цайч уруул нь өмөлцөж ирээд. Яста энэ хашаанаас л хамаг юм болсон юм. Миний хүү эднийхээс тулж юм болсон. Хээчтийн сайхан хүү байла. Бяртай чадалтай. Ухаантай сэргэлэн, тоцорхоо хүмүүжилтэй. Хор ходж хоргүй үрийг минь ийм болгочихсон юм штт. Гэж хэлэхдээ хүмхийг нь зун алдаж байла. Инхэн нарийн учрыг ойлгоолгүй. Тэр чинь юу гэсэн үг вэ? Энэ айл чинь саяхан үжирсэн гэв үсттэй. Танаа хүү саяханаас халамж авч ирлээ юу? Гэж асуулаа. Авгаа. Гүй ээ. Айл нь биш. Хашаан. Энэ хашаан юмтай. Тилтэхгүй. Намайг хөгшин аав ээжтэйгэн амьдрдаг байхад л энэ манай хашаа байсан юм. Тэгээ засгийн байдал өөрчлөгдөж ирэх үеэр аав өнгөрч ээж бит хоёр л үлдлээ. Тэгээд энэ том хашаагаар яах юм гээд хувааж зарахад ганц бие хүүхэн ирж суугуулсан юм. Мэдх хүүхэн зурсхан харахад бол хөөргөн хүүхэн. Ёстой хүүгүү сайхан царайтай. Хүлэмжийн сайхан үлгэртэл гардаг гинэ тэрэ гэдэг нь л тэр хүүхэн дүрээрээ. Нөхөр тойл гэдэг юм. Би тэр нөхрийнх нь барайг нэг л гарсан. Өөрөөс нь нэлээд ахトゥ байрын бүдүүн ир байсан санагдчихэ. Тэр үеэр гай таарч манай хүү өнөө хүүхэн дурлчихгүй юу? Юм л бол хашаан завсраар нь хараад гэхэд хүн гинэт тонгочж байж ядан дорон эргэж муухай чарлаж гарлаа. Авгаа сандарч тэгэд л тэр хүүхэн чөтгөр болчихсон юм. Хүү маань ийм болчихсон. За за хизүүтлээ. Та бошуу яв. Гэхэд энхээ сандарч гүйн гарлаа. Хэрв та энэхүү зохиолыг бүтэн хуулбараар сонсхийг хүсвэл M+ буюу M-book аппликейшнээр сонсоорой.